Bạn ơi. Ờ, sao mà nó chưa ta khó? Ờ, giờ ở đây mình thì có được ở đây sao không có được nó ta? За тэнтэй өдөр нийслэл Улаанбаатар хотоос утастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос олбогдсон байгаамаа. За тэгэхээр өнөөдөр 6 дугаар сарын 20-ны өдөр нэгэн баяртой өдөр тохиож байгаа юм байна. Ямар өдрийн болоо? Манай охин гэрш өдөр байгаа да. Тэглгүй яхаа ба таны хамгаас хайр тахын болор жаргалын төрсө өдөр болж байгаа юм байна. Тэгэхээр энэхүү сайхан өдөр манай радиогоор дамжуулаад хайртай аав ээж хоёртой зориулсан мэдчилгээ илгээсэн байгаамаа. Тийм, хайртай хань хажууд нь гол та хоёр маань утсаа спикер дээр нь тавьж байгаа хамтдаа сонсоорой. За, тэгвэл бичлэгийн тавьртаа дамжуулж өгье. Юуны мань хайртай аав хоёртаа энэхүү гайхалтай сайхан өдрийн мэндийг хүргэж байна. Хорвоод намайг авчирсан ээж авда охин нь чин сэтгэлээсээ баярлалаа гэж хэлмээр байна. Бизнесээ бий тасалж намайг төрүүлсэн миний төлөө бүхнээ зориулдаг хайртай ээжтэй хорон бүр талархаж залбирч явдаг. Өнөөдөр миний бас ээжийн баярын өдөр тантай ч бас баярын мэндийг хүргэе. Бүүвэнт сонсож өссөн болохоор сэтгэл минь уйхан байдаг юм ээжэ. Бүдэн сүү залгиж өссөн болохоор нулимс минь ойрхон байдаг юм шүү аваа. Бүтэн хайрын дүлгээд үж өссөн болохоор бодол минь гэгэн байдаг юм. Бүүвэн залбирал өвэж гэдэг болохоор заяа мэд гшин байдаг юм аа. Сайхан аав аж хоёртой охин хязгааргүй хайртай шүү. Алаг хорвоод хоёрын охин болж мэдлсэндээ охин үнэхээр их баяртай явдаг. Аав аж хоёртой эрүүлэнх нь орвогийн хамгийн сайхан мөгдөйг үсэн өрөөё гэд дуулмаар аав аж хоёр минь химэх сайхан дууг хоёртой зориулсан байгаамаа. За охиных нь хоёртой зориулсан дууг сонсоод эргээд толбогдё. Уцаа битгий салгараа. За. Өнөөдөр төрсөдөрөнд тохиож байгаа хайрт охин болор жаргалаас нь хамгаас хайртай бочроот ээж үлзий баяр дайлгаас үнтчилгээг дөнгөж цабид хөрөж дууслаа. Зэрэгт холбогдъё байна уу? За тэгэхээр хоёулынх нь нэрээ бас бичлэг болоо үлдэхин энэ хүмүүс танд хайрт охиндоо хандаад хэлэх үг байгаа болоо? За
хоорондоо охиныхоо ингээл яагийн хамгийн сайн сайхан бүхний хэрэгтэй юу амьдрал нь ярилж ачаа сайн сайхан хэрэгтэй аажийн хайртай шүү гэдэг. За тэгэлгүй яхаа. А хоёрын амьдралд бас Норвагийн хамгийн сайхан мөгдөг үсэ. Амьдрал нь ургалж, аз жаргалаар дөөрөн байг та хоёр манаас бие сайн бадараа ортонсолж удаан жаргахыг та хоёр та өгсөн гэрэё. Яа баярлаа. За өдөр сайхан өнгөлөрэй баяр та. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday. Happy birthday.